За дөвшөгийн подкаст эхэлж байна. Дөвшөгийн подкаст бачааргалахтайгаа уулзаагүй нэлийн удаад одоо уулзаж байна тий. 2 жил болох гэж байна. 2 жил болж байна. За энэ унах гэж биш. За би энийг янзлаад өгье. Тэгээд харин 2 жилийн хугацаанд бас чамгүй үйл явдал таны амьдралд ч тохиолдсон байх бас Монгол нийгэмд бас нэгэн их үйл явдлууд боллоо тий. Тансаг юм боллоо шүү дээ. Нийтдээ эмгэн нэлтээ. Харин тэгээ тэр болгонд яг хуу нөө тантай подкаст хийж амжихгүй явсаар зүгээр яг хуу тухайн босоо үйл явдлуудыг хоёулаа бол уцаар яриал тий. Өөрсдийнхөө үзэл бодлоо солилцоол ингээд явж ийсэн. Тэгэхээр хамгийн одоо ойрын одоо боссон үйл явдал хэм бол олимп боллоо тий. Хамгийн том нь л том үйл явдал. Одоо бүх энэ одоо хоёулангийн уулзалтаагүй байх үеэс эхлээд. Харин тий. Тий. Том үйл явдал бол олимп боллоо. Энэ олимп дээр та одоо өөрийнхөө бас имзгэлсэн гэж хэлвэл одоо бас таарж ийн үгүй үгүй мэдэхгүй байна. Өөрийнхөө үзэл бодлыг нэг энэ дээр хуваалцаач. Тэ зарим хүмүүстэй ингээ олимпийн талаар хуваалцаач гэхээр яг хөө тэ тэдэн медаль авсан ингээ сэтгэгдлээ хэлээд ээ. А таа бол нэг арай өөр төрлийн юм яриад байгаа. Тэрийг нэг хуваалцаач. Тэр юу гэхэл тэр нөгөө сая ч олимп болол юу болсныг бүгдэрэг л мэдсэн шүү дээ. Бүгд харлаа тий. Тэ яг хөө би нөгөө олимпорч би бас л хүлээж хүлээж байгаа л дэлхийч тэр чигтээ бас л олимпо хойшлуулын урагшлуулыг л бөө юм болж уулж л нэг юм боллоо. Яг хөө нөгөө харахтаа энэ удаагийн олимп Монголын түүхэнд айгүй тийм сонирм чухал үйл явдалтай олимп болоо. Тэ би тэрвгээр дайламдуулаад айгүй тийм дур миний өөрийн хувийн бодол арай нэг жоох өөр бодол над төрсэн багхгүй. За. Энийг миний ярих гэд хуваалцъя гэж бодсон зүйл маань юу вэ гэхээр энийг бас монголчууд нэг давхар бодож үзээсэй гэсэн надад юм санаа төрсөн. Олимп бол олимп. Анх удаа харин анх удаа гадны хүн манай эх орны нэрийн өмнөөс тийм ээ олимпиад оролцоод медаль авчирж байгаа шүү дээ. Тэр нь хамгийн одоо хайлайт байсан. Хайлайт байгаа зогсохгүй. Тэрэн дээр монголчууд бас нэг шинээр өөр юмыг жоохон харж эхэлсэн болов гэж бодсон боловч бас тгийггүй биш байх. Тэгвэл тодорхой хэмжээнд бол бас хүмүүс бас харсан. Зөв. А яг уу маас бол харж чадаагүй. Тийм тийм байна уу. Тэгсэн бах уу. Зүгээр яг уу нөгөө дөрвөгч гэдэг нэг юмыг нөгөө би нөгөө ярих гээд байгаа нь би нөгөө байнга л ярьдаг дөрвөгч л ярих гээд байгаа шүү зайл бол нөгөө дөрвөгч гэж юу энэ яагаад ийм энэ хүн яаж яваад ирсэн гэдгийг хараад жоох ойлгосон баг. А би болохоор тэрэн дээрээс нь дахиад бүр жоох гүнзгий юм хуваалцаж ярилцъя гэж би бодсон баг. За тий. Яг уу монголчууд маань цөмөрөө л ихэнх нь уншсан юм уу хүмүүс сайн мэдэхгүй байна. Би бол бүр бацаан байхдаа л уншиж ирсэн нөгөөний Илиад Одиссей гэдэг өрний хамгийн том утга цохиолын хамгийн том шидэвэр том бүтээл гэж шүү дээ. Ганц том манахаар бол одоо нууц товчоо гэж хэлчихэл та. Тэгэд тэрийг бацаан байхдаа л уншиж ирсэн тэрнээс хойш уншаагүй хэдэн жил болсон юм мэдэхгүй. Тэгэл нөгөө бид нар тгийж Саяны олимпор би ингээ харж байхдаа нөгөө монголчуудын яаж аяглаж байна, монголчууд яаж юмд хандж байна, нөгөө мөнгөн медалаа авчирсан нөгөө нэг Иран залууга юу гэж харж байна, юу гэж хэлж байна, хошинч нэг хэлж байна, мууч нэг хэлж байна, санч нэг хэлж байна. Би нэг иймэрхүү юмыг хараад зүгээр нөгөө манайхны өөрсдийн нийтийн нийгмийн сэтгэлгээ маань аюу тийм үнэхээр бас арай л жоохон за буруугаасаа гадна бас жоохон дахиад жоохон юм үзээл та хараал та хэдүүлээ юм уншил та гэсэн ийм нэг юм ярмаар санагдсан багхгүй юу. Тэгээ харин тантай уулзаад өнгөрсөн 2 жилийнхөө юм ярьж байхдаа бас тэр тухай жоохон ярилцсан билүү гэж бодоод би чинь төрөө жилийн хавраас хойш чинь 100 болтол нөгөө гуйлан гэдэг улсад чинь гадаадад гацсан монгол болсон шүү дээ. Тэр үедээ чинь л нөгөө хүний газар утгалаар үр хүүхдээсээ хол байх л чи айгүй хэцүү юм бил. Би чинь нөгөө юм тодорхойгүй нөхцөлд тийм удаан байх л чи хүүхдээ санаад
Тэгээд ингээд нөгөө унаа уншихгүй болчихдөг, нэг очиж чадахгүй, нэг их хөрөнгөө хүн болчихж байгаа юм чинь. Тинчээ чинь мань митийг тоох юм байх үү. Тэгэл нөгөө гадаадад би бол яг хуу нэг хилдэ устай юм тинчэнэ. Тэгээ өөрийгөө аргацаагаад нэг юм байгаад болгоод байгаа юм. Тий. Тэгэхээр чинь тинчээ чинь нөгөө гудамж нь тонсон тийм ээ. Байр орц хонглоор явсан, ажилгүй болсон, хүн амтан дээрлгүүлсэн, хоол ундгүй болсон, шүдэн болсон хүн зөндөө байсан шүү Монголчууд. Тэгээ бөөндөө нөгөө элчингийнхаа гадаа очиод дараа нь гадаа тэргийн яамных нь гадаа очиж чагсаал цуглаан хийгээд би тэр мэрийг нь зохион байгуулад сүулдэй хийл аманд ороод элчин дээрээ очиж элчингээ очиж наа чин хил ам хийгээд тэгээ тэрэн дээрээ чин би чин тэнчэнэ өөрөө ороогдоод оо кино шиг юм болсон юм чинь. Оо. Хээ ингэж явж явахдаа нөгөө хүний газар яг хүн яаж явж байна тийм ээ? Аа. Цай явна уу, муу явна уу? Тэгж явахдаа их орно яаж боддtiin бол аа үнэхээр миний их орон тэнд байгаа миний үр хүүхэд гэр бүл юм уу тийм ээ? Ах дуу ураг хамаатан садан ийм юмнуудаа бодхоосо гадна ийм байдлыг яг ийм тухайн хүний ийм тулгарч байгаа нөхцөл байдал тэр хүний дотор болж байгаа ийм юмцуудыг монголчууд хэр боддtiin болоо гэдэг би бодсон байхгүй тухайн үедээ тий нөгөө нэг Иран залуу маань тийм ээ дотор хүн л юм чи юу бодож байгаа болоо гэдэг монголчууд жоохон бодсон болоо гэж би жоохон эмзэглэж бодсон байхгүй тэгээд бодохгүй байх шиг байна. Тэгэхээр надад аягүй жоох эмгэнэлтэй санагдсан. Тэр хүний дотор юу бодож байгаа бол ямар тэмцэл явж байгаа бол ямар уйлан хашгираан явагдаж идэг бол ямар өвсөл мөрөөдөл байдаг бол эсвэл ямар зайл байгаа бол ямар муу санаа байгаа бол эсвэл үнэхээр ямар гоё тийм нинжин сайхан сэтгэл хүүхэд шиг төрч залуу юм байл нь шүү дээ. Бага бол гэдгийг монгол хүмүүс ботсон болов гэж би өөрөөс асуумаар байсан хөөе. Тэг би өөрөөс асуусан. За. Ачаарлаа чи. Би нөгөө нэг яг тэр мөнгөн медаль авчлаа гэхээр л фэйсбүүк дээр нөгөө солиорол нөгөө бичлэг хийгээд би баян онгорых монгорых гэхэл. Нөгөө баян онгорын бүхүүд медаль авлаа гэхэлтэр чин тэгэл тэрүүгээр баахан солиорч гүлээ. Тэгэл нөгөө моллай гэдэг хүний чин л сты манай нутгийнхан Одоосто манай нутгийнх наа чин тэр дүүргийнх шүү манай эрдэнтийнх үгүй манай усынх мусынх гал монголчууд ч бөөнд гэсэн шүү мэдээж авахтай хошин хөгжилтэй бас нэг гоёлтын бодол байгаа шүү наа түүний чин манай аймгийнхан авна маун энэ төр гэл тэгэл ингэж яхад яг тэрэн дотор нарийн бодол нь тэр байхгүй юу тэр хүний үндсэн хүн дотор юу болж байгаа бол гэдэг бодлыг монголчууд маань хэр бодож байгаа бол гэдэг үнцөг. Тэгэхээр энэ манд илүү сэтгэл зүрхний гүнзгий байгаа энэ тарих оюун санаа тэр сүнс сүнслэг тим юмыг манайхан хэр бодсон болоо гэж би өөрөөс асуумар санагдсан. Тэгээ би өөрөөс асуусан. За. Би болохоор нөгөө хошин маягаар оо баттулаг ерөнхийлөгч иргэншлиг өгсөн юм чинь баттулаг ерөнхийлөгч манай нутаг баян онгорх би ч өөрөө баян онгорх шээ. За манай нутгийн баян онгорын юм чи тэгээ одоо наа чи автоматар баян онгорын манай галуутын голсон заа юу энэ төр гэл ингээл ингээл солироо сууж илээ л. Аа. Жийхэн тэр хүний амьдрал тэмцэж ирсэн энэ юмнуудыг харахлаар нөгөө Одиссей маань сананд ороод болж өгдөг ээ. За. Тэгээ Одиссейг дахиад нэг жоохон уншиж харлаа гэхдээ. Аа. Хэдэн жилийн дараа дахин уншив. Аа нэлээд удсан баха. Аа. Стонер худалч хүнд бол 10 дугаар анги 10 жилээс л хойш уншсан баг бүтэн ингээ харж байгаа. Гэхдээ сая ч гэсэн бүтэн хараагүй залхуутай ш тэр чинь 24 бүлэг юм бүр амар цохол واخгүй. Тэгээ дандаа нөгөө шатар ингээ бичдэг юм. Тэгээ тэр чинь нөгөө үйл явдлууд нь дандаа ингээ л нөгөө далайн хачид нөгөө нэг баатарлаг юм домгуу домгийн юу юу зүгээр нэг хууцанд ингээ жив жичгээ ямар ингээ хатчих болох юм чинь тэгэл яруу найргүй шээ би ямар нэг ер нь бол төлсөн зохиол шээ тийм тэг би ямар утга цохиолын хүн байгаа биш баг багтаал нөгөө гой сонирхож уншижсэн тэг одоо ерөнхийдөө нөгөө нэг том рамын мэдхи юм чинь
Тэгтээ жоохон нөгөө нарийн элементүүдийг дотор нь хараад тэр чинь нөгөө манайд бол нөгөө сая орчуулсан орчуулган дээр бол хайлаан гэдгээр орчуулсан. Туйлс мөс ихээс илүү хайлаан. Юу Илиад Одиссей гэдэг хүний л ингээл шүлэг зовх үедээ зовоод уйлаад би ингээд нутгаа санаж байна. Тэр ихдрээ санаа үр минь ингээл ингээл энд хайлаан баггүй. Тэгээд тэрнүүд унд ч нөгөө бурхадтай ярьдаг. Бурхад трийг очоод тусалдаг тийм ээ. Грек Ромын домог, грек ихний грекийн домогч, хеленизмын юуны домогч бол айгүй тийм сонирхолтой шүү дээ. Бурхад нь өөрөөсөө айгүй тийм замбраагүй бас тийм ээ. Дураараа бурхадтай. Тэгээ дураараа гэдэг үг гарч байгаа нь юу гэвэл тэр мандаа монголчууд яг саяны энэ үйл явдал иймэрхүү юм дээр айгүй тийм дураараанд харагддаг байхгүй юу? Би тэгээ харин Одиссейг ярих гэдэг байгаагийн учир нь юу гэвэл цөмөр энд Одиссейг нэг харанга саяны болсон үйл явдлыг бодонгоо өөрөөсөө бас асуугаад би хэлийн чандад явуул бас яах вэ юм бол би үнэхээр иргэншлээ солиод хүний газар очивол миний зүрх сэтгэл ямар байх вэ гэдээ өөрсдөөсөө асуух хэрэгтэй байхгүй юу? Тэгээд энийг би өөрөө ёстой чинь нөгөө позитив Монголиагаар ярьж байгаа юм чи энийг цөмөр позитивоор хүлээж авах хэрэгтэй. Тэхнээс их нэг нь цагаач болоод нэг нь дөрөвч болоод яваал ингээл яваал ирж байгаа цагаач дөрөвч бид нар дээр хурж ирэхэд бид нар тэр хүмүүсийг яаж харах хэвтэй юм гэдэг ч юм уу. Ийм байдлаар бид нар харах хэвтэй байхгүй. Тэ нөгөө Одиссей маань санаанд ороод идэг. Тэгэл яах втэ Одиссейг би ямар хотод хутаа зохиолын хичээл ороод хүмүүст Одиссейг нэг бүрчлээ ярих хэрэгтэй. Зүгээр товчхийн ярих л ерөөсөө хүн яаж хүсэл мөрөөдөл хүн өөрийнхөө тийм ээ хийх гэж байгаа гүцэлдүүлэх гэж байгаа зүйлийг бүгднийг бүтээсний дараа төөрн, алтн, энд нь сурн, хүн өөрийгөө ойлгоно, өөрийгөө хоолж авна, төгөлдөрч ин тийм ээ ухаарн тэгэн гутлаа чин буцаад тэр байранда очих хэвээр амжилттай ч байсан амжилтгүй ч байсан тийм ээ миний гэр миний их орон миний тийм ээ үр хүүхэд миний амьдралаа босгосон тэр талбар дээр буцаад очих хэвээр амжилттай ч байсан амжилтгүй ч байсан ер нь амжилтаар яах юм тийм би өөрөө тэнчэнэ байж их хэвэл бол тэр газар дээр очиод би энэ чинь эргэж ирлээ би өөрийгөө жинхэнэ өөрийгөө хэн бэ гэдгийг олцсон бол надад хангалттай гэж боддтой. Тэгэхээр өнөөдөр монголчууд олон залуучууд хэлийн чанд руу явж байна. Зарим нь иргэншлээ сольж байна. Нөгөө нэг төрийн гурван өндөрлөг ерөнхийлөгчдөө өргөдөл гаргадсан шүү дээ манайхан чинь. Намайг монгол улсын иргэншлээ сасч өгөөч гэдэг тийм. Тэгээ бүр байхгүй бол сая би тэр ярэ тэр үнэн үү тад сонссон үү тэр нөө буудлагын спортын мастер гүндгэм биш хин блэ зарим нь буцаад иргэншлээ буцаад монголынхоо иргэншлийг авын энтер гэж яриад байгаа юм уу хайшээ харин нэг тийм дуулдаад байгаа гэхдээ тэрийг бол бас яг бат үнэн гэж хэлэхэд бас зүгээр тийм явгын яриа тий явгын яриа л яваад байгаа би ч гэсэн бас тийм хальтны харсан за яах вэ зүгээр болно гэхдээ хин ямар ч хүнд байсан тийм бодол төрүүл төрхөр байгаа байхгүй төрж болох байхгүй юу яг үү залуу насандаа би болохыг бүтээгээл яваал дээ тээ why not болно шүү дээ нээлттэй тэгээ өөрийгөө олж ил дээ тэгэхэд буцаад эргэл дээ өөрийгөө олно гэдэг маань одоо яг таны ярьсан сэдвтэ ингээд уяад бодохоор нэг ийм ажиглагдаад байна л да яг өөрийнхөө мөн чанарыг мэдээ хаанаас ихтэйгээ мэдээд тээ ингээрээ Аа би чин амжилтанд хүрсэн ч хүрээгүй ч вэ. Тэнд их орон төрөүний хэлдэг гэр бүл мөнхийн дуудлага юм чи. Аа би явах юм байна аа. Тийм тийм тийм. Тийм. Энэ л өөрөө өөрийнхөө мөн чанарыг өөрийгөө олох гэж хийлээд ийн гэж ойлгож байна зүг үү? Зүйтэй. Тэгээд тэнчэнөө очин гуудлаа тэнд миний нөгөө дараа чи үргэлжлэл байгаа. Тэрний төлөө би яах хэв. Тэднэрт ойлгуулъя. Аа тэр унсан нурсан гэр бүл унсан нурсан миний их орон унсан нурсан бидний ментал үнэхээр хүсэл найдваргүй мөрөөдөлгүй болсон тэр арт түмэн тэр хүмүүсийг дахиад босгохыг бүтээ байгуулъя тэр хүмүүсийг зөв зам руу өөрийнхөө мэдснээр ойлгосноор харснараа залыг чиглүүлэх гэсэн энэ мөнхийн дуудлага хүнд төрөх ёстой байхгүй төрөх ёстой биш төрдөг байхгүй
Үнэхээр л бид нар мал дуусал биш үл тийм бодол төрдөг хөөхгүй. Ямар ч хүнд. Тэр боловсрсон байна уу? Айхтар сургууль 9 шүдийн зэрэг мэрэг авсан байна уу? Мөнгөтэй төгрөгтэй баян тархан болсон байна уу? Хамаагүй хүнд тийм бодол төрдөг хөөхгүй. Үгүй ядчил сайхан атуу малла сандгал зил та ядчил тий. Сайхан арга умаар санагдил та. Сайхан хээр талд очоо морин хуурынхаа гоё юмаа сонсоод наадмын үзмээр санагдил та. Мөнхийн дуудлага гэдэг юм уу Монгол хүний. Тэр үүрэг хурж ирээд за энэ төрсөн өрсөн нутагтаа ирлээ. Одоо тахичил ийм байдгийг ч ойлгоод үзээ харсан юм чи. Ингиж болдгүй байх шүү гэд хойч үедээ энийг хэлж өгөөд өгвөл тэр яг жинхэнэ өөрийгөө олсон хүн гэж би хэлмээр байна. Тэхнээс иш гоё сайхан амьдрал гараад явал хаал бол хаа сайгүй л байна шүү дээ. Хамгийн сүлд хүн заавал буцаал ирдэг л юм чи. Нөгөө Троян дайн болоход чинь Троян дайн дээр Трояны модон морин дээр чинь гол үүргийг гүйцэтгсэн санааг нь гаргадаг нөхөр чинь Одиссей өөрөө шүү дээ. Тэгээ нөгөө Ахиллес баатар болохлээр чинь шагаанда харуулад үхдэг. Тэр Ахиллес бол ерөөсөө л үхэл мөнхш байна хүн үхэн. Тэгээ тэр уур хилэн тэр одоо хүний мөнх иш сул дорой байдлаар үхнэ гэдгийг ерөөсөө Илиад дээр үзүүлэл тэгээл шууд дайн дуусан гутал залгуулаад Одиссейн яриа гараад эхэлдэг. Одиссей болохоор нөгөө Трой хотыг эзэлж авсан Трояны модон мороор очиж тэр тактикийн тусгай ажиллагаа амжилтанд хүрээд аимшигтай яргалал аимшигтай аллаг болоод бүр үнсэн товрог болгосныхаа дараа тэнд бай тэндээс өөрсдийнхөө цэргүүдийг аваад тэгээд нөө Итакиа хавант улс руугаа буцаад явах үйл явдал байхгүй юу. Тгийж явахдаа 12 усан онгоцтой 12 цэрэг усан онгоцоор дүүрэн цэрэгтэй өөрөө бол Итакийн жижигхэн хаант улсын хаан. Тэгээд дайнаас олзсон олон нөгөө олцны ид баялаг алт мөнгө юу байдгийг бүх юмтайгаа буцаж явахдаа 20 жил болчтой. Уул нь бол газрын зургаар яг нөгөө нэг яг Илиад Одиссейн зургийн газар зүйн байрлалаар нь харахад ерөөсөө л ингээл нэг тэр Эгийн тэнгис одоо тэр хэвцээ байж байгаа Итали Ромын гэл нэг юм тойрс нэг хэсэгэл газар байгаа хөөхгүй. Тэгтэл 20 жил тэрний. Тэгээ 20 жил тэрэн доктор төөрчдөг. Тэгээ 20 жил төөрч явахдаа яасан бэ гэхэлтер ерөөсөө л хамгийн ихтэл юу вэ гэхэлэр за яг у Троян дайн бол 10 жил үргэлж хийсэн дайн байгаа. Тэгэхээр Одиссей өөрөө болохоор чинь өөрийн ихнэр Пенелопиг орхиол дүнгийн төрсөн хүү Телемакусыг орхиол Троян дайн татагдсан оролцож байгаа юм. Троян дайн татагдсан оролцсон гутлаа Троян дайн 10 жил үргэлж хийсэн дайн. Одоо нөө Афганы дайн шиг Афганы дайн 20 жил болчихлоо шүү дээ. Тэрний тал нь гэ бодъё л. 10 жил үргэлжилсэн дайн дуусаад Баатарлаг гавья бол яг уу Одиссейгийн нөө шийдвэрлэх арга мэхээр Трояны модон мор яагаад тэд Илиад бол өөрөө тэнцэн тэр дайнд үхчихэж байгаа шүү дээ. Дуусчээ. Дуусны дараа гарахдаа дараагийн 10 жилийн юу гэхээр 10 жил дээрс далай төөрчихсөн л бохгүй маань гөр. Тэгтээ бас нэг юм нь юу гэхээр далай төөрөхдөө тэрний бараг 7 жил нь юунд нөгөө юун дээр Калипсо гэд үцгэлэнтэй хатантай нөхцөд өнгөрөвчдөг байхгүй. Жаргал, цингээл тийчээ. Яг нөгөө Калипсо хатан болохоор юу яадаг? Одиссей гараа Одиссей дурлцсан. 7 жил нөгөө арал дээр явуулахгүй. Чи миний нөхөр бол тэгэл тэр чи айгүй олон бүлэгтэй. Тэр бүлэгтэй яриа гэхэ чи баг нэг 7-8 бүлэг явдаг байх. Дандаа шүлгийн маягаар явж байгаа. Тэгээ ингээд явж явахдаа яадаг вэ гэхэлэр нөгөө Одиссей яг нутгаа сангалж явахт нь Калипсо тэгдэг байхгүй. Би чамд мөнхийн амиг өгье. Мөнхийн залуу нас өгье. Чи тэгээ бурхантай адилхан болно. Тэгээ бурхадтай хоорондоо ярилцаа. Эсвэл чин бурхад болохоор бас бодож байгаа юм л да. Наадхыг явуулаа. Өөрийгөө мэдээд өөрийнхөө байран дээр эргээд очиг. Чи одоо болсон чи явуул заяа гэдэг байхгүй. Тэгэх 7 жил юу вэ гэхээр
Мань нөхөр тэнчээ чинь жаргаал, цингээл, идээл, уугаал, гоё сайхан тийм ээ. Хатантай ингээд амьдраад хамгийн сүүлд нь тагсан ч гэсэн шүн болгон босоод нөгөө нэг талан давуулга нутгийн зүг хараад нутгаа сангалж идэг бодож идэг тийм. Тэгэхээр ийм амир сэтгэл зүйн бас ийм амир тийм ээ зөрчил нөгөө манай Иран залууд бас байдгал байлгүй дэ гэж би бодохгүй юу? Аа. Тэрнтэй адилхан Монгол хүн ч гэсэн байж л байгаа юм чинь. Аа. Тэгэхээр ийм юмыг монголчууд ер нь бодсон юм болов уу? Энэ талаас нь. Тийм, тийм. Энэ өнцгөөс нь. Хүн гэдгээрээ. Аа. Тэгэхээр мөнгө медальтай сайхан болжээ. Баярлаа. Би бол thank you, thank you л хэлчихэе. Аа. Оо тэр нөгөө нэг ерөнхийлөгчийн нэргийн шил энтрийг нь авчраад Монголын нэр за нэг медаль ахиулсан дээрээс нь бас л Монголын түүхэн сонин ивент болж шүү дээ. Сонин ийм бичвэр түүхийн зураг сольчихж байгаа. Дээрээс нь хөгжиж чинь тийм ээ. Жудаа хөгжт юм уу яа гэдэг ингээ болжээ. Аа Монгол хүмүүсийн хувьч гэсэн сонин ийм юм энэ 21-р зууны тийм ээ 21 он сонин үйл явдал гарлаа шүү дээ. Болж л байна. Яг энэ цаг үед болох л ёстой нэг үйлдэл болсон гэж болж байна тийм ээ. Сонин. Тэгээ бас Монгол улс ацтай болж л байна. А харин зүгээр энэчнээс бид нэр хүнээр сүнслэг утгаараа яг энийг л ойлгож жоохон хараасай. Адилхан л тэр чих оронтой хүн, адилхан л тэр аимшигын тэр дарангуулл, тэр шашны иргэчлөөг байл Иранч нь бол хэцүү орон штт. Бүр дээд зэргийн том нөгөө нэг юутай. Шашны ирэх баригчд хамгийн том нөгөө нэг төрийн удирдлагын систем нь бол чинь хэцүү шүү дээ. Хамгийн том хууль ирэх барих дээд байгаль аппарат нь бол ерөөсөө шашны хамгийн том тэргүүлэгч нар байдаг. Рула, Хомейни энэ төр гэл янз бүрийн улсууд байж шүү дээ. Тэд нар чинь юу гэхээр ерөөсөө хагас цагтаа ерөн зүгээр л ерөөсөө бараг ард түмнийхэн талан цагтаа талан энгийн хүн гэхэд болохоор тийм л уран. Дээрээс нь цөмийн зөвсгөр хөөцөлдөд одоо бол ер нь хизээ мэдгүй болчихсон улс. Улс орн цөмийн зэвсгийн нөгөө айхтар том гэрээнээс хорогдуулах гэрээнээс өөртөө дураараа харчихсан. Одоо нөө реактор энтрийг хөгжүүлээд нөгөө нэг ураны изотоп энтрийг бол бүр нэмээд бүр айхтар болчихсон. Тэгээ одоо бол оргит орнодод бол ганц том цагдаа нь болон шүү гэд ингэ сууж байгаа орн байхгүй юу? Америкт сая зөвшөлдсөн үнэхээр том улс. Том юуны хүн амын хувьч гэсэн том. Данч улс. Эртний Перс шүү дээ тэр чинь тий. Араби орн. Персийн цус яваа шүү дээ тий. Аа яваа амир. Тэгэл энэ дээр тэр орноос ингээд дөрвөө зүхтагаад ингээд эргчлэг хайгаад ирсэн хүн Монгол улс ингээд үү талгаа нээж өгөө ингэсэн болсон. Монгол улс хоцсон сайн. Би бол баярлалаа л гэж байгаа. Болж байгаа. Харин зүгээр Монгол хүмүүс энийг ойлгож харах л хүн гэдгээр нь би тэгээд тэрүүгээр би өөрөө хинбэ гэдгээ бас ойлгож харах хэрэгтэй байна. Аа. Хүний дотор зөндөө олон зөрчил тэмцэл, хүний дотор зөндөө олон нутгаа сангалцах, ээжигээ сангалцах, нутг орон өөрийнхөө тэр зүгээр ард түмнээ санах бодол, сангалцах сэтгэлтэй. Тим юм юу байдаг болоо гэдэг Монгол хүмүүс бодохгүй байна. Тэгсэн мөртлөө бид нар чинь хамгийн их их орно гэдэг ярьдаг гэдэг яагаад тэр өнцгөөс нь харахгүй байгаад байгаа юм те одоо эн чинь ингээд харахаар дэлхийн нийт биднийг бас харж л байгаа шүү дээ дэлхийн нийтээр те Иран хүн Монголын нэр дээр барилдаад мөнгө медаль авлаа а тэгвэл монголчууд монгол хүн энэ дээр нь ямар реакшн үзүүлж байна монгол хүн ямар хүн бэ гэдгийг энэ үйл явдал дээрээс тодорхойлоод бид Би нэч харж ийн дэлхийн нийтч битнийг харж байна. Монголчууд жоохон дураараа би шудрах хэлээ жоохон тэнэг санагдаад ирж байна. Яг бая сайхан байсан нөгөө нэг уулзал угтаж авангуудлал алив байдгаа өгөөл нэгэн дээл өгөөл нэгэн нэг мөнгө аяг өгөөл нэгэн нэг жааттай зураг өгөөл ингээл сайхан болж л байна. Тэр чинь хүний сайхан сэтгэл монголчууд бол тэр буруудах юм байхгүй. Зүгээр нийтлэг сүнслэг том утгаараа манай нийгэм харах хэрэгтэй байхгүй. Энийг л одоо та нар шиг хүмүүс зөв дамжуулж зөв өнцгөөс нь харуулж өгөх юм бол яг сайхан болчиход байгаа. Тэгээ манай нөгөө Одиссей чинь яадаг вэ гэхэлэр тэр олон
тэмцлийн дунд ингээл явж байгаа нөгөө өөр айхтар арал дээр очино. Тэгэж явж байхдаа 12 усан онгоцоо бүгднгийн алдаад хамгийн сүүлд нь ганцхан усан онгоцтой бүх дайчтай алуулна. Тэр дайчтаж явах замд нь өчнөөлн зовлон байдгийг шүү дээ. Эргүүлгүү, далайн хар салхи болно. Тэгээд нөгөө циклоптой уулз нөө дундаа ганц магнетэрэ ганц нүдтэй тэр нөө айхтар том битээ махчинтай уулздаг. Тэрний агууд нь орж нөгөө хамаг ямиг нь хулгайлж идэж ууж байгаа баригдаад агуудаа түгжигдээд нэ цэргүүдээ нэг нэгээр нэдүүлээд тэгж явахдаа өөрөө усан үзмийн дарс хийж өгч мань нөхрийг согтоож унгааж байгаа нүдийн сохлоод нүдийн сохлонгуудлаа чинь өөрийгөө танилцуулахдаа би хинч биш гээд а энэ бас нэг тийм нарийн юм байна нөгөө өөрийгөө чамаа хэмнэн гэдэг байх тэр хинч биш гээд нэр танилцуулцдаг. Тэр маань юу гэхээр нөгөө Одиссей яг энэ зовлон дунд нөгөө өөрийгөө бас ойлгож эхэлж байхгүй юу? А би бол Одиссей тийм ээ би бол Итакийн хаан би бол бурхадтай ч ярддаг ялагдчихгүй баатар баатар гэхгүйгээр чамаа хэн гэдэг вэ гэсэн чи ой нам хэн чи шидгээ. Тэр юу гэхээр нөгөө яг энэ мөчөөс өөрийгөө олж эхэлж байгаа. Олж эхэлж байгаа байхгүй юу? Тэр чи юу вэ гэхээр нөгөө Хомерийн өөрийн санаа. Хүн зовоод зүдрээл ингээл явж явахтаа хамгийн сүүлд нь а Одиссей чи өөрийгөө жоох ойлгож эхэлж байгаа. Гэхдээ тэр чинь бас зайлаа болоогүй явган зайл. Тий. Хэн ч ишгцэн. Тэгэхээр тэр маань нөгөө нэг яг энэ урлаг судлаач нар Илиад Хомерийг судлаж байгаа, Илиад Одиссейг судлаж байгаа хэл шинжлэлийнхэн ч байна, утга цохиолынхэн ч байна. Яг энэ дотор нь бол Одиссей яг энэ мөчөөс эхлээд өөрийгөө олж эхэлсэн гэж ярьдим бэл. Тэгээд хэн ч биш гэдэг нөгөө нүдэн сохолдог нүдэн сохолсон чинь нөгөө махчин биетэн аврага биетэнгөө циклопус төр хурж ирээд чи юу болов яагаад ингэ орилоод байгаа нүдэн чи хин ингэч вэ гэдгсэ чинь орилсэ чинь хин ч биш намайг сохолчлоо гэсэ чинь нөгөө махчингууд нь өө чи солиорцсон байна чи нүд чи хин ч биш сохолсон бол чи бурхтад залбираараа заяа өгч яваад өгчдөг байхгүй тэр хооронд дур Одиссей өөрийнхөө дайчидгаа агуугаас зүхтагаад сонгоцсондоо суугаад явж байгаа. Тэгээ явахтаа чинь хамгийн сулд усан завиндаа суугаа явахтаа нөгөө ангирол хүн л юм чинь. Би бол тэр баатар энэ Одиссей байна. Би бол тэрний хүү энэний хаан. Одоо чамаа би бол ингэсэн чадсан тэр өнгөрдөг төгсөй чинь нөгөө нүдээ сохлуулсан циклопус чинь уулыг авч далаар шидээд ингээл үх зарим зэргүүд нүхдэг байдаг лээ. Ийм юм болдны. Тэгээ ингэж явж явахтаа нөгөө нэг циркэ гээд нөгөө өөр нэг арал дээр очиад циркэ гээд нөгөө шуламтай уулзсан тэр шулам Одиссейг бас нөгөө илэвдэх гэж үздэг. Нөгөө дарсан дотор нь өөр тун хийж өгөөд ирсэн ирчүүдэг бүгднгийн гахаа болгодог, амтан болгодог, бар нохоо болгодог. Тэгэхээр чин Одиссей бол тэрэнд нь хувирдгүү. Тэ сайхан залуу байгаад байдаг. Тэгээ нөгөө циркэтэй нөхцөж тэнд чинь бас нэг жил зугаа цингээ хийнэ тэр чин. Тэгээ бүх өөрийнх нь бүх цэргүүдийг нь аваачаад амтан болгочтдаг. Тэгээ яасан бэ гэхээр миний арал дээр ирсэн ирчүү цөмөр амтан болтыг. Яагаад гэсэн чинь миний үзэсгэлэн харсан бол өөр хүнд хийх ёсгүй. Тэгээ надтай унтсан болвол тэгээ заавал амтан болох тавилантай гэдэг. Харин Одиссей үл тэгээ хувирдгүй байхгүй. Тэгээ сүүлд нь Одиссей нөгөө циркийг чинь юу яа? Хутад тулгаад дарантална. Миний дайчдаг буцаага хүн болохгүй би чамайг аллаа. За ингээл үйл явдлууд яваад идэг. Тгийж явж байхдаа Одиссей бүх юм дээр өөрийгөө оолж аваалгаа. Оолж авч явж байгаа хамгийн сүүлд нь Аякагийн хаантай уулздаг бол уулзахдаа өөрийгөө бас нуудаг байхгүй хин гэдгээ хэлдэггүй. Хүний бас нөө бардам зам байна шүү дээ. Чи хин бэ гэхэл хэнийгээ хэлдэггүй. Чи харуул язгууртан тийм ээ бас ингээд бас ондоо хүн байх шиг байна харуул. Тэгээ хэнийгээ хэлгээд нөгөөдхи чинь далайн шуурганаас салнаа далайн сонгоцны эвдэрхий дээрээс нэг ганц юм дүнс байсан юм уу модон дээр ингээд далайн хэрэг дээр хаягдхад нь тэр улсын Аякагийн хаан хааны охин олоод ордон давяж гоё хуц өмсгөө дайл цайлаад ингээд ямиг нь асуухад мань нөхөр өөрийгөө хилдэггүй байхгүй оо би зүгээр ингээд явж хагаад яасан нутг руугаа атак яруу явах гэсэн л ийм бодолтой хүн байна гэдэг. Гэсэн чинь нөгөө хаан нь хааны өөрийнхөө найрын дээр дууч одоо ордны дууч шүлэгчийг авчираад алдартай нөгөө домгийн туйлыг
дуулуулдаг, шүлгийг уншуулдаг. Тэгсээ чи нөгөө Троин дайны тухай бодит түүхийг шүлгийг уншихгүй юу? Тэгсэн чинь өөрийн нөгөө хин чинь Одиссей чинь тэсгэлгүй ойлаад. Яг л өөрийнх нь баатарлаг үйл туйлыг яриад өөрийнх нь зур одоо тийм ээ сургагүй байгаа одоо түүхийг ингэ ярьдаг. Тэгээ тэрийг сонсонгоо тэсгэлгүй ойлаад за би тэгээд эн Одиссей байна аа намайг ингэ нутг руу мань явуулахд туслаач гэсэн чинь чи бол баатар гэр байна би чамаг үнэлж байна би чамаг бол одоо ингэ өөр бараа болох янз бүрийн та хамгийн сайн цаг өгөөд нутг руу чи явуулъя гэх нутагтаа очино Одиссей нутагтаа очихдаа харин яасан бэ гэхлээр гуйлах чингийн дүрээр очиж бурхадтай яриад тэггүй бол гэр орнгийн үнэхээр н ороо басаа болгочихсон түүний эхнэр Пенелопет хормой хий Итакиагийн хааны суудалт суй Одиссей бол аль үжи өгч гсэн байгаа тийм ээ одоо чи чиний эр нөхөр болъё тэгээ энэ хаант улсыг захирах гэсэн 100 гаад эрчүүд байсан гэж байгаа яц хурд туг бол тэгээ Пенелопет суух гээд Пенелопегийн чинь 9 шүдээр дарамтлноо тэр хоорондор тэгээ түүний Одиссейн ганц хүн хин Телемакусыг чинь Телемакус чинь нөгөө баг багта дүнгийн төрөл ерөөсөө нэг жил болсон юм уу болоогүй юм аав нь дайнд явчихж байгаа шүү. Тэгээ 20 жилийн дараа буцаж ирэхэд 20 настай залуу болсон. 20 настай залуу анхандаа аавынхаа сургийг сонсох гэж аавыгээ хайж айгүй олон газар явдаг байхгүй юу? Энэ цохиолын ихний дөрвөн бүлэгт бол Телемакусын яриа гэдэг. Тэгээ Телемакус явж байхдаа аавынхаа сургийг сонсоол, аавынхаа тухай яриал хүмүүс болгоноос очиж сонсоол. Тэгэхэд чинь аав ч бол үхээгүй байгаа амьд байгаа. Энд тэн тгийж явж байсан сурагтай байсан гэхэлэр тэр чинь бас хэцүү байгаад тэ тийм аав нь амьд яваад идэг эхлээ аавыгээ царайг нь харахгүй танихгүй мэдхгүй тэгтээ аавыгээ ингээл хайж явж байгаа тэр төлөвшөж байгаа Телемакус яриа байхгүй тэр ийм юмнууд ингээд бодоод үзэхлээр монгол хүмүүст айгүй айдлах тэгэл уучраа олохгүй явж байгаа л нэг хүүхэд ингээд энд ч очивол тийм ч хүний яриаг сонсоол тэнд очивол тийм ч өмнгийг дуулаад энд очивол тгийч ч уйлаад тэгэл Телемакус чинь гэртэ буцаж хурж ирэхэд чинь тэр чинь Телемакусын өөрийнх нь уулс шүү дээ аав нь хаан өөрөө хунтайж байх хэвээр хүн гэтэл гэр дотор нь ороо бусхаа ээжийг нь дарамтлаа 100 гаад ирчүүд тийм ээ тэгэл нөгөө нэг тэр улсын эзэн болохгүй л үзэж байна шүү дээ. Тэгээ дээрээс нөгөө нэг тэр хаант улсын хамаг нөгөө ийд хөрөнгө хамаг ямиг нь бүр ингээд замбраагүй түүлээд идээ дуугаад ингээд бүр юу ч хөө болгочихсон. Тэгээд нэг ийм улс орн нь ийм нөхцөл байдал дунд байгаа нэг учраа олохгүй нэг жоохон бацаан л байгаа байхгүй Телемакус. Тэгсэн ч гэсэн энийг яаж шийдэх вэ гэдэг бас нэг ийм зүрх сэтгэлийнх нь юм байгаад идэг. Тэгээ аавыгээ хайгаал яваад идэг. Аавыгээ хайж явж байхдаа ментор гэдэг нэг хүнтэй уулзна. Тэр ментор нь юу гэхээр өнөөдрийн бидний яриад байгаа нөгөө чиглүүлэн заах сургагч ментор багхгүй юу? Тэр яг үндсэн үгийнх нь үндсэн тэр ментор юм. Гэтэ тэр ментор бол яг бодит тэр нэг өвгөн баг. Тэгээ тэр ментор бол яг ярьж байгаа миний хувь ингээрээ тэгээрээ аав чи амьд байгаа шүү. Ийм байгаа тийм байгаа. Ингиж ир хүн болоорой. Тгийж амьдраараа бүгд ингэж ярьж өгдөг. Тэр нөө бүтээн байгуул босгон байгуулж байгаа шүү дээ. Тэгтээ яг менторыг харах юм бол тэр чи өөрөө Афин бурхан байхгүй. Афин охин тэнгэр өвгний дүрээр очиод ментор болж очиод тий цаагуура тий. Аав чи амьд байгаа. Чи хизээч шавдарч болохгүй. Аав чи амьд байгаа. Чи тийм ээ? Тэсвэртэй төвчээртэй үнэнч байдлаар эц хүртэл нь хараарай. Сайхан зүйл болно гэдгийг ингэ хэлж өгдөгхгүй. Тэгээ тэр чинь ментор байхгүй. Тэр өнөөдөр бидний нөгөө нэг залуу үедээ нөгөө менторлно гэдэг чинь тэр байхгүй. Төгөөгийн утга. Тэгээ ингэж явж байхдаа олон хүмүүстэй уулзахдаа тэгэл тэр нөгөө хин Нестор гэдэг нөхөртэй уулз. Нөгөө нэг Несторийн шашин машин гэж яриад байдаг шүү дээ. Манай Монголд хамгийн анхны Христийн шашны Христ итгэлтэй Нестор юм урсгал орж ирсэн гэдэг. Тэр Нестор гэдэг хүнтэй уулзахдаа л одоо шашин зан үйл ёс зүй хүндэтгэл Ксения гэдэг ойлголт байдин тэр нь юу гэхэлэр хүнтэй жинхэнэ джентльмен ёсоор хүнтэй жинхэнэ тэмээ өгөөмөр сэтгэлээр хүнтэй жинхэнэ тэмээ ёстой зүйтэй үнэн шударга байдлаар хандах зочлонтой найрсаг байдлаар хандчихэж чи энэ улсаа авч явна чи энэ тэмээ аавынхаа үйл хэргийг үргэлжлүүлж чадсан шүү хүнтэй тийм байж чи өөрөө жинхэнэ хүн болно шүү гэдэг ийм яринуудыг ингээл
бас зааж өгч байгаа, сурж байгаа байхгүй. Тэгээ ингэж энэ ихний дөрвөн бүлэгт Телемакус ингэж явангаа өөрийгөө төлөвшиж ийм 20 жилиг бол артаа үлдээж байгаа. Тэгээ 20 жил болсны дараа аав Итакиада аав Одиссей буцаж ирж байгаа. Буцаж ирэхдээ бурхадтай яриад бурхтын тусламжаар ядуу өвгөн гуйлах чинь өвгөн болчихж байгаа. Ноорхо ийм бүгэд бүр ингээ хатгаар шат өвчин цэцэг өвгөн. Тэгэж очинго Телемакустай уулзаа өөрийнхөө хүүтэй уулзаад дүрээ хувиргаад үзүүлсэн чинь аавыгээ таньж байгаа хөөхгүй. Тэгэд хоёла бөө юм болол уйлан хайлан болол тэг хоёла за аав нь одоо ирсэн. Одоо би өөрийнхөө амьдралыг эргүүлж авна. Энэ улс орноо би төл юу яа? Дахин босгон байгуулна. Би бол одоо энэ бүх зүйлсүүдийг захиран номонд нь оруулна. Тэхинд бол хоёлаа төлөвлөгөө боловсруулъя. Өөрийнхөө нэг хончин, нэг үхэрчин, тэгээд Телемакус хүү. Тэгэл ерөө нэг юм нэг гарын таван уран дотор л хин хоёр Одиссей гарын таван уран дотор байгаа хүн л ордон дотор одоо ордон гэж өөрийнхөө гэр ордондоо тэрэн дотор л нууц ажиллагаа явуулдаг байхгүй юу? Ээж ээжээс нь нууцаар бас Пенелопегоос нууцаар. Пенелопегийн бас нэг айгүй үнэхээр гайхалтай талны өгөхлөр нөхөртөө эцсүртэл үнэжсэн. Миний нөхөр өхөөгөө байгаа юм. Тэгээ нөгөө 100 гат ирчүүдийн дарамт шахалт улс төрийн ч юм уу тийм ээ янз бүрийн дарамт шахалт тэгээл нөгөө нэг ихнэр нөхөрч нь болно гэж байгаа нэг амар шунал нэг юм тийм том хүч биш тийм 100-ийн 100 хүн биш хин чадалтай хин одоо усхотой мэрэгүү ухаантай чадалтай усхотой авна гэдэж байгаа тэр 100 ирчүүдийг яах вэ гэдгээр чинь за би энэ аавда нэг юм хэвс хатгамал хийж байгаа. Тэр хатгамал дууссан цагт би та нарын нэг хинтэй чи гэрлэнэ хамгийн шилдэгтэй чинь гэрлэнэ гэлдэгдэг. Тэгэл нөгөө хатгамлаа хатгаал шүн өдржингээ хатгаал тэгэл шүн болохоор нөгөө хатгасныгаа буцааж ингэж нөгөө юу яагаад жаваал хөвж аваал. Тэгэл хүн харгал дээр нэг хатгаж байгаа юм шиг яг ингээд маргааш нь харгал дээр хатгад дуусаагүй хийдэг. Нэг тийм хэдэн метр гэх юм уу одоо төсөөлөлөр тийм ээ нөгөө нэг хэдэн одоо хэдэн 10 метр нэг хатгамлыг хийж байгаа л зэгт намл хийж байгаа л нэг эмхтэй байгаад байдаг тийм. Тэгтээ бол тэр шалтак байгаа байхгүй юу? Миний нөхөр хизээ нэг цагт ирнэ. Тэр бол би нэг хатгах байгаа юм шиг л байж. Тэгхгүй бол болохгүй гэсэн тэр бас айгүй тийм зовлон байгаа үед тэр хэрэгжил. Нэг зовлон, хоёрдугаар тэр том хүчийг зөөлөж тэрийг инх тайвны аргаар хүлээл төсөж штэ. Тэр мэрэгүү ухаан бас үнэхдээ үнэ зайл. Тэгсэн чинь ордон дотор байж байгаа нөгөө Пенелопегийн өөрийнх нь шивгчин нэг шивгчин нөгөө нэг эсрэг хүчинд байж байгаа ирчүүдийн нэгэнтэй нь явуулж яхта тэр хатныхаа нууцыг мэдсэн трийг хилээд тэгсэн чинь тэр нууц дэлгэгдэхлээр яах нь өө чи зайл хэрглэж исэн байна гэе улам хүчтэй дарамт за одоо өнөө маргааш хурмаа хий тэгвэл бид нар одоо тийм ээ зэвсэглэнэ гэдэг ч юм уу яа нян гэдэг ч юм уу Энэ үед нь болохоор яг чаргагүй яг энэ үед болохоор Одиссей буцаж нутагтаа ирж таарч байгаа. Тэнгуудлаа мань нөхөр юу вэ гэхээр Одиссей өөрийнхөө эхнэр Пенелопед үнэн төрхөө харуулж байгаа. Чиний нөхөр байна. Тэгсэн ч гэсэн Пенелопе бас 100% итгэцэг байх. Тэгтээ хэлж за чи ер нөхрийнхөө номыг тийм ээ эн хөвчийг нь татаад яг одоо нөгөө нэг юу гин чавхцыг нь номиг нь яг ном ясаар ингээ ивлүүлээд харуулж чадсан тэр эр хүнийг сонгоорой. А тэр эр хүнийг сонгоод та нартай хормой хийнэ гэсэн ийм шалтак тавь гэдэг багхгүй. Тэгээ тэр ном болох тэр Одиссейгээс өөр хүн нөгөө хөвчил чаддггүй татаж чаддггүй тийм ном. Тэгээ тэр бурхтын хүчээр хийдэг юм багхгүй. Одиссейгээс өөр хүн хийж чаддггүй. Тэм бол тэр чи айгүй гоё том шилдэг болчихж байгаа юм шиг. Тэгээд булзалт өдр болонгуудлаа Пенелопе нөгөө нэг 100 гат ирчүүдэд за энэ номыг миний нөхрийн номыг татаад хүчийг нь хийгээд энэ 12 ийм сүхний голоор харуулж чадсан мэрэгэн харуулж чадсан эхтэй би өөрийнхөө нөхөр болгоно гэ. Нөгөө 100 гат нөхдөд үздэг юм байгаа үстэ яаж барах вэ? Тэгээд хамгийн сүүлд нь
яг тэрийг харж байгаас ордон дотор тэрийг харж байгаас нөгөө захын гуйлах ч үгүй би нэг оролдоод үзэж болох уу гэх гойдог байхгүй тэгээд тгсэ чи нөгөөдөл чинь яг ингээд цохол дээр харах юм бол айгүй гоё юм ерөөсөө тийм юу амар тэг яг хуу манайхан бас нөгөө нэг Одиссейгийн киног бол үзсэн хүмүүс байгаа бох тэр хүмүүс бол мэдэн шууд тавгайл ороод ирнэ Одиссейгийн энэ киног бол айгүй олон хийсэн байт юм бэлээ Аа. Айгүй олон хийсэн байт. Одиссей энэ түүхээр. Тий. Энэ чинь нөгөө грек латин хэлээр бол Юлисис гэдэг. Тэгээ Юлисис гэдэг нэрээр ч байгаа Одиссей үйл явдал явдал гэдэг Adventure of Odyssey лөө тэмэрч байгаа. Тэгээ хамгийн гоё хийсэн нь бол нэг 74 оны тэг Кирк Дугласын хийсэн хамгийн гоё Одиссей байт юм билээ. Ер нь 70-аад оны л бүтээлээ л дээ. Тэгтээ бол айгүй гоё хийсэн. Тэгээд нөгөө гуйлахчин өвгөн чинь яг хөтэ ордон дэсэн гуйлахчин өвгөн чинь нумиг аваад ээ чи яаж чадхгүй те гэдэг нумиг аваад хөрчийг нь аваад хөвчлөг хөвчлөг тэр акшнд нөгөө үлгэр домгол юм чинь тэр акшнд нөгөө Одиссей өөрийнхөө дүрээр хувиргахгүй юу тэнгуул нөгөө хүмүүс чинь айдсан байх үстэ тэгсэ чинь тэр ордон доторгоо бүх хаалгыг нь хаагаад тэнч бүх Тэр нөгөө нэг 100-аад ирчүүдийн бүх зэвсэг энтриг нь нуусан барьсныг иймэрхүү тактиктэй. Тэр нэг хон чинь нэг үхэр чинь дээ Телемакус Одиссей нэг энэ 4-5 хүн л хийсэн тусгай ажиллагаа баг. Тэгээд тэрүүгээрээ нөгөө 100-аад ирчүүдийг бүгдийг нь харуулж алдаг байхгүй. Тэгээд аим шигт цус таллаг болт. Тэгээд тэр цус таллаг болсны дараа өшөөгөө авч байгаа шьд. Тэгээд Одиссейн энэ түүх ингээд дуусчих юм л та. За одоо гол одоо та бүтээр энийг ингээд үйл явдлаар ингээд нэг нэгэнгүй ярьж. Одоо Одиссей ингээд дуусчих. Ер нь яг энэ түүхээр одоо хойч үйдээ ч гэдэм одоо залуу үе бид нэр яг юу харж авах хэвстэй вэ? Монголчууд энтэнээс яг монгол хүнийхээ юугаа бид нар олж харах хэвстэй вэ? Бид нар харин тэгээд одоо тэнэж явж байгаа бидний оюун санаа. Одоо энэ гадны олон сайхан гоё зүйлсүүдийг бид нэр хавах хэвээр мэдэх хэвээр сурах хэвээр энэ тэнүүчилсэн олон бодлууд энэ замбраагүй тийм ээ учраа олохгүй байгаа эсвэл олохыг хүсэхгүй байгаа эсвэл өөрчлөлт шинчиллийг хүсэхгүй байгаа хүсэл найдвараа алдчихсан байгаа энэ бодлын энэ бодлуудыг бид нар өөрсдөө цэгцлээд буцаж ирэх хэрэгтэй байхгүй comeback to come back. Монгол хүний тэр амар бардам зангуудаа хаях хэрэгтэй. Амьэгчсэн байдал. Хуурамч. Гоё өнгө мөнгөн дуртай. Им гоё занга мангийн дуртай. Өөр юм ботдгүй. Мөнгө. Их мэдл, тийм ээ. Нэх амар дуусшгүй шунал. Идрийг бид нар цэгцлэх хэрэгтэй байхгүй. Одиссей шиг. Гэхдээ Одиссей энэ зохиолын төгсгэлийг харахад Одиссей ч гэсэн бас бүрэн гүйцэд өөрийгөө цэгцэлж чадаагүй. Ягаад гэвэл Одиссей дээр тэгдэг байхгүй. Нөгөө нэг яг номыг өөрөө хөвчлөөл яг бүх юм болол алтлах хийж эхлэх үед нэг гол дүр нь хэлдэв. Одиссей чи яагаад биднийг алдж байгаа юм? Бид нар хэдийгээр ийм болсон ч гэсэн Өнгөрсөн 20 жилийн турш бид нар хүний аим хөнөөгөөгүй цус гаргаагүй шүү дээ гэдэг байхгүй. Тэгсэн чинь Одиссей кинон дээр тэгж найруулсан байт юм л. Тэгсэн ч гэсэн миний байгуулсан хаант бол миний хийсэн зүйлсийг та нар боснуулж ийм байлгасан. Энэ миний амьдралаар та нар наадсан тий. Миний амьдралыг та нар үгүй хийх гэж санаахсан. Энэ бол шийтгэл бурхны шийтгэл. Нөгөө бүгдийг нь алдах байхгүй. Бүр цус таллах гэдэг байхгүй. Нөгөө талаас бол асууж ш нь. Бид нар хүний аим хүнийг өгөх ш нь. Чиний хүүхэд байж гин. Чиний эхнэр байж гин. Чиний эхнэрийг бид нар тийм ээ ян зүрийн болоогүй. Билгийн дарамт хүчндээгүй яа. Үнтэн чивцэн ч юм алах. Тэг яаж байгаа юм чи гэхэд үгүй энэ миний амьдралыг та нар ингэсэн гэдэг нэг юм хатуу юм байр суурь. Тэгэхээр Одиссей ч гэсэн өөрөө бол энэ дэр хатуу мөрлөөс хүний нэг амар зэрлэг зам байдсан шүү дээ. Тэр нь хэвэрэл байгаа хөөхгүй. Тэр яг энэ зохиол дэр байж байгаа. Тэгэхээр саяны таны асуултад адилхан монголчууд яг энэ байдал нөхцөл дундаас юу вэ гэхээр дураараа байдаг тэр байдлууд.
энийг яг өөрөөр харах юмсан. Иран залуу мөнгөн медаль авчирхад ямар дураараа байдг вэ? Энд дураараа хэлдэг. Одоо ээжийг нь хайдэрч болох гээд байна. Тэгэлээ. Одоо тэгэл ерөөсөө наатхигийн ингтиг одоо ерөөсөө гал ингээл. Юу Монгол улс төр цөмийн зэвсэгт болж байгаа тэр айхтар том Иран гэдэг улстай одоо тэр дураараа ээж аавыг нь авчираад тэгдэг чим гэж юу ч байдیں۔ Ийм мэдлэг байхгүй хөх. Зүгээр л нэг юм жоохон хөгч Монгол хүмүүс чинь жоохон хөгч шин. Оо одоо ингэ болцсон. Одоо ингэ тэг гал ихээ сууж идэг. Тэр энэ жоохон энгийн юм дээр харагдаг хөх. Тэр энэ дураараа байдал тэр олон шунал энэ мэдлэггүй харанхуй явдлууд тийм ээ. А дээрэс нь юу гэхэлэр ирээдүгөө ерөөсөө боддгоо. Энэ үнэхээр сүрцэн харанхуй одоо энэ амар хэцүү болсон байгаа энэ Монгол улсыг би өөрөө буцаж ичээд нэг хүн ганцтай ч ганцаардахгүй надтай адилхан ийм олон залуучууд байгаа. Тэдэртээ нийлээд дахин энэ үнсэн товрог болсон мэт энэ улсыг дахин босгоё. Дахин тийм бэ? Дээш нь одоо тийм ээ бүтээн байгуулъя гэсэн ийм бодолтой болоосой л гэж би амар хүсдэг байхгүй. Тэр цаг гэхдээ ирэх байх уу? Ирэн гэхдээ бид нар энийг ойлгож эрт мэдэж авъя л да. Тэгэхээр буцаж очив улс орно дахин өөрийнхөө бүх юмнуудыг эргүүлэн олж авч байгаа үсттэй. Тэгэж явахдаа өөрийгөө ойлгож байгаа үсттэй. Би хинч биш юм байна гэдгийг мэдчихэж байгаа үсттэй. Тинчээ үнэхээр үхсгүй мөнхийн бурхадтай адилхан бол гэж чамд мөнх нас юу гээ чи бурхадтай адилхан бол гэж яхаа тэрнээс татгалзаж байгаа үсттэй. Тэр гоё зуга цингэл гоё юмнуудаас өөрө төрсөн нутга шүнжэнгөө бодонгоо тэр би ганцхан би нэг сал хийгээд явъя гэхэд за яах вэ гэд сал хийгээд тэр далаар гарч байгаа үсттэй. Тэгэж явж байхдаа зөндөө олон юм зөндөө олон гоё сайхан боломжууд байхад өгөөхс яас очиж Итакиад очие. Би өөрийнхөө амьдрал дээр очие. Өөрийнхөө гэр орон дээр очие. Миний хүү байгаа би нэг настай байхад нь дөнгөж төрөөд удааг байхад нь хаяа явсан. Би хүү дээр очие. Эхнэр дээр очие. Миний эхнэр намайг хүлээж байгаа. А энэ дэр бас нэг юм нь юу гэхээр Пенелопе тэгдэг байхгүй юу? Нөгөө аллах цус даллах болоод өшөөгөө бүх дайснаа дарлаа штэ. Тэгсэ чи Пенелопе бас амар. Айхтар. Яасан бэ гэхээр тэр бол тэгсэн ч гэсэн энэ чи үлгэр домгол юм чинь итгэхгүй байгаа хөөхгүй энэ зүгээр нэг юм бурхны энэ наадан биш үү бүр яг тэгдэ бурхны наадан гэж ямар хатуу юм бэ гэж одисей өөрөө бас хэлдэг байхгүй бурхад өөрөстэй хамаагүй хоорондоо гэрлээл би энийг хуурал ингэдэг мөртлөөс хүний юм юм хүний юм тийм ээ би энийг хуурдаг аллах хийдэг цувдаг шунхаа юм юмыг ийм юм уу бурхад яагаад ингэж хүнийг ийм болгож тоглосон юм бэ гэж ярьдаг байхгүй бас энэ дэр. Грекийн бурхад чинь бас явдалтай шүү дээ бас самбагтдаг бурхад байгаа шүү байдаг байхгүй тий. Тэгтээ тэгсэн чинь Пенелопе тэгдэ. Хамгийн сүүлд нь бүх юм болсны дараа шивгчээдээ хэлдэг байхгүй. За Итакиагийн хаан Одиссейс эргэж ирсэн байжээ. За түүний унтдаг орыг нь авчиж өг. Одоо наад хүн амраа гэж тэгдэг байхгүй. Тэгсэн чинь шууд Одиссей ууралдаг байхгүй. Тэр хизээч салахгүй ургаа модон ор яахлаар хүн зөөж болцсон байдаг, зөөдөг болцсон байдаг үлээ гэдэг байхгүй. Тэнгууд Пенелопе итгэж байгаа. Аа энэ чиг Одиссей мөн байх. Яагаад гэвэл нөгөө Одиссей Пенелопе хоёрын ор болох тэр ургаа мод байхгүй. Тэг ургаа мод нь ингээ дор үндсэн нэг юм, дор газартаа үндсэн газраа салгаж болдгоо. Тэгээ дээр юм гоё хор байхгүй. Тэгээ дээр ингээд юм цэцэг навчин юм юутай. Ургам ингээд одоо навчтай тий сүүдэртээ гоё хор байхгүй. Тэгсээ чинь нөө Пенелопе туршихгүй юу? Энд чинь Одиссей мөн үү биш үү гэдгээр тэр болтол итгээгүй. Итгээгүй л байхгүй. Тэгсэн ч гэсэн л нэгтлээ л гэж байгаа байхгүй юу? Санаатай биш үү? Мэн нөхөр. Энд чинь нөхөр мөн үү? Ороороо таньж байна. Ороороо таньж байхгүй. Тэгэхээр нөгөө нэг ихнэр нөхөр хоёр жинхэн хаан юу гэхээр зөвхөн тэр ор бол зүгээр ихнэр нөхөр хоёрын л ор. Яг хайртай хосуудын эр эмийн л ор. Тэр айлын одоо хайр дурлалын зөвхөн хоёр хүн л мэддэг нууц байх юм шүү. Тэгэхээр тэр ор хөдлөн гинүү. Зүүн ихтер ч хөдлөн гэсэн үг гэж. Тэгэхээр тэгэх юм бол миний орыг аваад ирэх энэ төрх юм л унаа чинь хотлаваа гэв байна. Гэж болох юм шүү. Тэр юу гэхээр энэ ч бас нэг тэм нөгөө сэтгэлгээний комерийн өөрийн сэтгэлгээний юу гэхээр
а энүүгээр чигсэн жинхэнэ хайр дуртал жинхэнэ хосуудын тийм үнэнч байдал ямар байх вэ? Үнэхээр Пенелопи үнэнч байсан. А харин Одиссей бол тийм байгаад гохгүй. Тийш очиод тэр шулуунтай чунтан тэр Калипсотой ч 7 бүр 7 жил жаархан тийчээ ч бүр ингээл. Тэгэл ингээл ингээл явж гисэн. Тэгэхээр Пенелопи ямар үнэнч байсан бэ гэдгийг харуулангаа яг шийдвэрлэх мөчдөр очиод тэр орыг нь аваачаа гэхэд юу яриад байгаа юм бэ? Миний орвол хөдөлгөө ургаа модон ор. Хин зөөн гэж юу яриад байгаа юм бол Пенелопи итгэж ихсэн биш. Тэр ийм явдлууд болох болж байгаа. Монголчууд мань бид нар өөрсдөө юу харах юм? Энэ түүхээс өнөөдрийн Одиссей гэж өөрсдийгөө бодох хэрэгтэй байх. Бачаргал гэдэг хүн Одиссей шиг бодоод үз. Тэр нөгөө Иран залуу шиг бодоод үз. Тэр би зүгээр тэгж боддتي тэр Иран залуу хизээ нэг тэгэл бас нутагтаа тэгэл очихл байх. Хизээ нэгэн цагт өөрийнхөө тэр байранда очихл байх. Би бүр очиосоо ч гэж бодчих. Монгол улс явахтай нэг мөнгө медальтай л болоо биз. Гэсэн тэр бол нэг тийм чухал юм биш шүү дээ. Монголын түүхийн сонин зурус үйл байгаа биз. Тэг яах вэ? Тэр жуудо муудоо хөгжиг янз бүрийн сайхан болгий болог болог. Тэг хамаагүй дараач Олимпиад орно яану хамаагүй. Гол нь юу их тэр Монгол хүмүүс эннээс л ойлгоод авах хэрэгтэй. Одиссей шиг бид нэр тийм болох хэрэгтэй. Олон гарсан тэр залуучууд дахиад их орондоо ирээсэ. Тэгэд энэ өнөөдрийн энэ орныг дахиад өөрчлөөсэ. Дахиад бүтээн байгуулаасэ. Дахиад бүгднгийн юм тэмээ илүү эерэг юмыг хардаг хүмүүс болоосэ. Өнөөдөр яг тийм Одиссей ч юм уу энэ эртний ийм юм яриад ингэж сууж байгаа ийм хүмүүс байна уу? Байхгүй үздэг. Тэр ядаж нэг нь ярьдаг болоосо. Тийм ээ. Ийм цохолтыг ингэж өнөөдрийн нөхцөл байдал дээр шишээд үзэхлээр өнөөдрийн мэдрэл байгаа үздэг. Хүн байгаа үздэг гэдгийг ярьдаг. Тэрүүгээр хүмүүс нэг жоох ойлгоод арай жоох ондоогоор хардаг, боддог, сэтгэдэг. Тийм болоосой л гэж хүсэж байгаа байхгүй. За. За та бид хоёрын хугацаас нилээн явжээ. Одоо ингээ сайхан одоо үг болдлоо, өгөхөр болдлоо. Тэгэхээр харин одоо ер нь бол энэ зохиолоор энэ агуу классик тий би бол туйлсын гэж та болохоор түр бас айгүй гэдэг нь монгол орчуулгаар нь хэллээ шүү дээ тий хайлт гэдэг байгаа шүү дээ тий энэ зохиолоор одоо эргээд ингээд 21-р зуунд уншихад яг монголчууд бидний аврыг хилээд байна аа. Оо бүр яг 100% Тэгээ дээрэс нь өнөөдрийн нөгөө Олимпиад болсон энэ бас нэг юм сонин үйл явдалтай энэ давхцаад энэ бүр ингээ ойлгуулж өгөөд. Тийм сайхан яг ингээ уяад харах юм бол яг л тийм. Тийм бай. Тэгэхээр энчээс бит хоёрын энэ одоо удаан болтол ярьсан зүйлээс энэ өнцгөөс нэг бодоод үзээсэй. Тэгэх юм бол бит хоёрын юу хэлэх гээд байгааг одоо сонссон хүн та ойлгоно гэдгийг хэлмээр байна. За сүүлийн хормыг танд үлдээгээд Тэгэхдээ бит хоёр бол би ингэж бодож байна. Энэ подкастаа ингээд дуусгаад дараа дахиад үргэлжлүүлвэл ямар вэ? Танд тийм болцоо байгаа юу? Хохоо тэр тэгэл яах вэ? Ярийг юу л зөндөөл юм байна. Тэгээ одоо би ч юм. Тэгээ ярих сэдвүүд бол ингээд миний дараа хөлийг л байна. Ян зүрийн дэмий олон юм яриад байх биш. Тэгэл одоо сая тэр хүн чинь одоо дөрөвч статустай байж байгаа манай хэрэгжлэг авлаа гэж чинь тийм ээ. Ерөнхийдөө бол нөгөө нэг би чинь дөрөвчтэй ажилладаг хүний хувьд юу вэ гэхэлэр онлын хувь гэдэг байхгүй дөрөвчд заавал буцаж очих хэрэгтэй гэдэг онолтой байдаг байхгүй дөрөвч гэдэг маань юу вэ гэхээр тэр өнөөдөр Афганистан сүчнөө мянгараа гарах гарч чадахгүй шүү дээ сая 2 хоногийн өмнө 2 чудагийн том дэлбэрэлт боллоо 100 гаруй хүн 60 гаруй хүн өглөө 100-аа түн шархтлаа энэ төргээл тэгжээ нөгөө байдэн чинь тэнцээ варгал уйлч хайлах юм боллоо тэг ингэж яхад юу вэ гэхээр тухайн орон нутаг тухайн улсын иргэн хүн тухайн газар төрсөн заавал буцаж очих ёстой гэдэг онол байдаг хэрэг. Тэгжээч тэр хүн жинхэнэ хүнээр амьдрна. Тэгжээч тэр хүн тэр улс их орныхоо эзэн болно. Тэр шиш дөрвөөд нэг газар очиод тэр болно л доо дөрвөн. Тэгээд тэнцэнэ тэр ч гэдэг үгсэн ч болно. Гэхдээ нөө хүний үндсэн өнөт зүйл, хүний үндсэн оюун санаа хүний үндсэн тэр одоо нөө зүрх сэтгэлийн гүн байдаг их орон гэдэг юмны ийм тэмүүлэл энэ бол тэр их орон дээр буцаж очих хэвээр. Юу ч хүн үндсэн тоорголсон бол тэрийг дахиад газар тариалан болгоод
Тинчэн дахиад байшин барилга бариа сургууль цэцэрлэг бариа тэр үеиг улс болгох хэрэгтэй. Энэ бол дөрвөгч хүний хийх ёстой зүйл багхгүй. Тэр дөрвөгч заавал буцаж нутагтаа очих хэрэгтэй гэдэг бүр энэ шинжлэх ухааны. Угаас онлон. Тэгэхээр тэр Иран залуу буцаад нутагтаа очиосоо тэр Иран гэдэг улсаа тэр спортороо юугаар байдгийг хөгжүүлээд дахиад дэлхийн нийтэд дахиад өөр болгож харуулаасай. Мэдээж хэцүү. Мэдээж бол том үйлс суртал явагдаж байгаа. Гэхдээ тийм болосо боломж олдох байх гэж би боддог байхгүй юу? Тийм учраас би тэр Иран залууд үнэхээр баярлж байгаа. Үнэхээр болж байна. Энэ тэр өөрийнхөө хүссэн зүйлээ ч гэсэн хийсэн, авсан. Медальны алтан байна уу, мөнгө байна уу, хүрлэн байна уу? Тэр нь яах вэ? Гэхдээ ийм боломжтой ирэх харууллаа шүү. Тэр хүн бол ялалт байгуулсан зөв хүн. Монгол улс ч гэсэн тэр нь хамгийн юмыг нь хийж өгө болгосон. Тийм учраас Монгол улс ч гэсэн хацтай. Тэр нөгөө ийм улс төрчд мөлчдгийг ингээл магтан дуулаа гой гой юм ярьдгүй. Гэтэл тэр батлах гэдэг хүн бол авчираад ингээд ийм юм болгосон нь бол тэр хүн ч гэсэн талархаж байна. Харин монголчууд болох тэр дахиад илүү миний тавд хоёрыг сайн ярьсан шиг тийм талаас нь бас нэг харж үзэж боддог болоосо. Хизээ нэгэн цагт таны хүүхдүүд ч гэсэн өөр газар руу очиж ажиллаж амьдраа сураад ирэхдээ өрийгөө одисэй шиг боддог болоосо. Чинхэн зүг комбек хийдэг болоосо. Комбек хийхдээ зүг. Амар олон залуучууд айгүй хэцүү комбек хийж байгаа үү гэдэг. Хөлийн чанд очиж гинт хэрэг хийгээд хар тамхи татаа. Нэг газар очиод үхээ цогцсон ирж шээ. Тийм биш. Зүг комбек. Амжилт заавал амжилт амжилт хэрэггүй. Зүгээр л өөрийгөө мэдчихэл хүрээд тэр тэгэл болсон. Энэ өөрөө зүг комбек. Тийм. Тэр чинь зүг комбек байхгүй. Тэгээ одиссей зохиолын хамгийн сүүлчийн бас нэг гоё юм нь юу гэхэл зүг комбек хийчихэл уух байхгүй. Эцсийн сэт өөрийгөө олоод хүүтэйгээ уулзаад тэгэл ингээл комбек хийчихлээ шээ. Тэр Иран залууч гэсэн бас комбек хийх. Тэгээ яг хамаагүй ээ. Тэр тэгэл явна уу, байна уу? Зүгээр тэгэл болоо. Монгол хүн зүг комбек хийдэг. Нөгөө цөвөр эргэр юмыг хараад буцаж хурж ирээд энэ газрыг дахин цэцгэлүүлдэг, захин бий болгодог тийм гоё л болох. Яасан ч олон үг хэлдэг. За ингээд дуусхий. За тэгээд үргэлжлүүлээд бас битээр нэг арай өөр сэдвэр бас ингээд бас нэг нөгөө л нэг битээрийн гол үндсэн одоо суур юм болвол энэ залуучууд маань доороос түрэн гарч ирж байгаа залуучууд маань тий өнөөдөр болвол ингээд хэдий гадагшаа яваад амьдралаа сайжруулж болно, эрдэм ном мэдэж болно. Гэхдээ эх орн руугаа заавал зөв комбек хийгээрэй гэдгийг одиссейн зохиолоор уялдуулан битээр ойлгуулах гэж энэ подкастаар хичээ. Чад яд. Би одиссейг нэг харчихгүй ядсэн. Тэгмээ номор нь уншихад энэ зовлонтой, ерэн зовлонтой. Тэгтээ яах вэ? Нэг харчихгүй юу? Тэг. Нэг харцсан байхад амьдралдаа бас мартахгүй. Тэг тэр нь доторч айгүй гой гой тийм нөгөө хайллуу дууллууд гой гой юм зөндөө гард ир ялангуяа тэр нөгөө юун дээр байж байгаа явдал нөгөө айгүй оолн тийм гой гой чихрлэг амар гой амттай уруу таталтууд ирнэ үнэхээр үзэсгэлэнтэй гоо үзэсгэлэнтэй гүнжүү дагнууд хурж ирнэ эсвэл үнэхээр тийм баатарлаг үйл явдлууд ч гэсэн болон тийм энэ жил өөрөө энэ амьдралын хэмнэлийн нууцыг л төлөөлүүлж энэ туйлсаар энэ одоо үлгэрээр дамжуулж хилээд байгаа юм шүү. Энийг яг тэр нөгөө битсэн байгаа байдлаар нь харахаасаа илүүтэйгээр амьдралтайгаа өөрийнхөө амьдрал тохиолдсон үйл явдалтайгаа ууж бодож унших юм бол энэ номын мөн чанарыг олох амар юмнууд байгаа тэр чинь харах юм бол. За ингэж дуусгая. Дараагийн подкастаар уулзъя. Баярлалаа. За баярлалаа.